юм хамаагүй. Наад сэнт толгүй байна. Аа. Я яг унтчихсан. Затрамаг. Уй, ий. Замбина. Намайг замаа. Хоо, хинт чи ямар гоё юм бэ наа. Чи юу ийгээд байгаа? Чи зүгээр надад руу телепорт хий. Чи өөрөө надад руу телепорт хийх үү? Гэхдээ би өөр тасарсан газар гэж хэрч. Би баахан мушрумтай газар ирсэн. Оо, чанар үл хийхээс. За би телепорт очлоо. За явъя тэгвэл. Би чи энэ дээр нэг юм байна. Гол нь би бичлэгээ хийж байгаагаа. Өө чи одоо. Яа тэгээ. Яа. Чам торч байна уу? Байхгүй. Зүгээр дээрээ дур дээрээ дур дээрээ. Чист би яа. Би энэ байшин шатаалаа. Уй, ни шатаачлаа штэ. Ойдоо. Ни бич чад юм. Тэгэхгүй. Уй. Сайн уу гэсэн хэвчтэй байсан юм. Юу ийсэн? Харуу чи, чимний хүлэг хараа. Уй чи. Чи нэг авч жолоо шүү мэ. Мэ, наач баатар шүү. Харалтаа. Баатар. За яваа. Гүд чи наа те. За тэгээд өөр айланд руу яваа. Чи надаа юу байгаа гэдэ? Хитэн, хитэн блок байгаа юм шиг. За хурдан явъя. За бэж ихтэй юм чи. Би яаж яхаа хувц хувцсан да анхаа хаах болно. Өө чи баатар баатар армор хийх юм бол тэнэгтэй шүү гэж аа. Ахич шүү. Чи хийх гэдэг юм шиг үстэй. Оо энэ чи чадвар. За. Чи хойлоо чи. Натрод, натрод топа. Топа гэж тип юу? Чи энэ дээр бас өөр юм байсан уу? Энд чи Тэгээ хань байх. Ээ байхгүй. Байхгүй байхгүй. Энд дэс юм юу хоёлоо хэвчлээ шүү дээ. Энд паркур байна. Харахад чи паркур зарко хийхэд хэцүүтэй байна уу? Гүн клоуз доно. Зөвэж. Паркур. Паркур, паркур. Уу. Чи яаж тэнд дэр очсон? Паркур. Уу. Аа, паркур. Паркур. Оо, хөрхи. Аа, индис. Индис. Яг өгч. Паркур, паркур, паркур. Паркур, паркур. Оо, хөрхи. Чи чи юм паркур та муу хогвэ штий. Тин муу болохоор да. Уй. Уй. Дэвэн. Чи боо ирээлэн. Үгүй болох уу? Хойлоо. За. Э, чаас авчихлаа шүү. За, хэрэглээ чи. Оо, хойлоо би минь бат телепорт юм дий. Ой. За би гарцсан газар дээр. За, блокод энэ тав. Блокод энэ тав. Аа. Диш. Диш. Дахиад энэ. Баггүй. За яваа. Ой. Юу нийлж болох болов уу? Юу? Diamond. Diamond. Уй. Намаа юу асна гэдэг? Юу? Наач нэг. Оо чи авчлаа. За, надад нэг unbreaking
jumpy shovel байна. Гурван gold ingot байна. Хоёр за тэгээ яв. Хоёр diamond. Нэг cake авлаа. Эдрийг буцаагаад хэлээ. За тэгээд ер нь одоо одоогоор ингээ утахгүй бичлэгээ дуусгах гэж байна. Дуусгахгүй гэж яриагүй байна. А тийм үү. За сүүл яг удаач тий. Тэгээ. Одоо юу аа? Юу аа чи мэдхгүй дээ. А тач юу аа мэдхгүй дээ. Юу аа? Харах уу? Харда. Чи надаа ханаас авчваа. Чи өөр хийчихв. Чи яаж байгаа юм бэ? Харин даймонд. Юу харин даймонд гэж? Чиглэхгүйр яах вэ? Холид тэгээ яаж биш. Сайн яаж? Чам дээд пэрл байгаа үстэй. Тинхээд гач дээ. Оо би энэ юу асуу? Чи гад ингээд болчихлаа тэгээ. За наашраа тэгээ. Би чи энэ чинь телепорт биш тий. Уу яах вэ? Дахиад гол дээ ингээд. Хөө хөтэй яв. Танд би тий одоо энд ирчтэй айлг. Энд зүг. Аа за. За. Хаша хаша явлаа. За ийш явах уу? Хаша. Гүйн ярал энэ арайл тийм үү? Арайл босс. Ийш явах үү? Ийш явэ. За энэ гоё юм. Бас үлээ. Хөө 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 хөө. Энийхэд тойр юу? Чи гал руу хөөх юм байгаа зү? Йоло цаад орчихв. Би йота та татна. Йота. Йота чи йота гэж юу цаг болох юм бэ? Вэ би зүгээр орцсон. За би жаа бичлэг төр цэцэлээ.